хүн хуулаа уг нь хамтдаад хэлцгээе гэд нилээд л сүрхий ярилцгаагаал ажлын хэсэг гаргаад байсан. Яг байнгын хорон дээр унахчихсан. Одоо тэгээд энэ хуулийг байнгын хорон дээр унсан хуулийг одоо буцааж дэмжиж өгөөч ээ гэж хэлэх гисэн. Мэдээ зарим одоо шаардлагагүй заалтуудыг бол аваад үлдчих болно. Шаардлагатай маш чухал заалтууд байгаа. За та бүхэн мэдж байгаа би одоо суулт хийхэд үндэсний аюулгүй байдлын зөвлөлд шаардлага хөрвүүлсэн. Гэтэл 3-р хоног дээр нэг гишүүн маань огцрох өргөдлөө өгсөн учраас би их хурлын бүтцийн байгууллагуудаар хандаж энэ гадаад байгаа иргэдийнхээ асуудлыг оруулаад байгаа. Тэгэхээр энэ хуулинд бол тухайн нарын энэ хуулинд гадаадд байгаа иргэдийн эрхийг хамгаалах заалтууд маш наривчлаад ингээд чухал орсон учраас энэ заалтыг оруулахгүй бол яавч болохгүй байгаамаа. Тэгэхээр эрхэм гишүүдийг энэ одоо хуулийг дэмжиж өгөөч ээ гэж хүсэж байгаа. Хоёрдугаарт хууль зүйн байнгын орон дарга хүний эрхийн дэд хорооны дарга нар бол маш хурдан одоо бас асуудлыг хүлээж аваад энэ гадаадд байгаа иргэдийн талаар хүний эрхийн зөрчлийн асуудлаар маш чухал одоо тогтоол гаргаж өгсөн. Би бол энэ дэх баярлж байна. Энэ бол маш үр дүнтэй ийм ажил болсон. Тэгээ бид бол гадаадд байгаа иргэдтэй үнэхээр анхаармаар байна. Яагаад тэгэхээр сая даваа сүрэн гишүү хэллээ шүү дээ. Энд үндсэн хуулинд нь заачсан заалт байгаа. А гэтэл зарим хүмүүс нэг үндсэн онцгой комиссийн юм уу буруу нэг зүйлийг ойлгоод байгаа. Энэ юу вэ гэхээр гадаадд руу явж байгаа иргэдэд л зарим хуулийн хязгаарлалт байгаа болохоос ш ирэхэд эх орондоо ирэхэд ямар ч хуулийн хязгаарлалт байж болохгүй юм аа гэдэг үндсэн хуулинд заацсан байхад энийг одоо янз бүрийн дүрм журмаар хязгаарлах нь бол буруу гэдгийг яг нэг тийшээ манай гишүүд болон одоо бусад энэ төрийн байгууллагын ойлгох хэстэн байгаа. Тэгээд та нар сүржиглээ гэд бодоод иж магадгүй гэтэл манай гишүүд бол зарим зүйлийг бол нарийн ойлгохгүй. Тэр юу вэ гэхлээр улсын онцгой комиссоос 300 сая төгрөг хандвас өгснөөс өчигдрийн хурал дээр хэлсэн 167 сая төгрөг нь үлдсэн гэж. Гэтэл энэ мө үлдсэн мөнгийг яагаад өгчөж болохгүй байгаа юм бэ? Тэгэхээр энэ хууль хэрэгжээд маш хурдцтай энэ асуудлууд мөнгөн тусламж орох нь ингээд хуулийн дагуу явчмаар байгаа. Хоёрдугаар тэр хилийн чандад байгаа иргэдэд туслах 262 сая төгрөгөөс 50% нь иргэдийн шарил авчирхад зарцуулж байгаа мөнгө гэд бүр ингээд тайлан тусгаад байна шүү дээ. Гэхдээ бид нэр хүмүүсийн амьд дээр нь одоо авчирья, эрхийн зөрчмөөргүй байна гэдэг энэ асуудлыг л тавиад байгаа. Тэгэхээр энэ хуулийг та нар байнгын хорон дээр дэмжээгүүг конопонтой хөрөхгүй байжгаад тэгээ дэмжиж өгөөч ээ хамтраад хилцээд явъя. Иймэрхүү асуудал дээр коронавигийн асуудал дээр нэг улс төржөөд арчсан намынхны унгаагаад байх ямар шаардлага байхгүй гэж одоо үзэж байна. Сайн байнгын амар сайхан гүшүүн захимаар. Тэгэхээр өмнө өглөөний минь түргээ. За энэ цартагтлын үеийн сулд олгодулж оруулж байгаа хуулийн төслүүдийг ерөөхд нь дэмжиж байгаа. Гэхдээ ер нь нэгтгээд нэг болгоод хилцээд хилд утгын засаад явах ёстой гэдэг юм байр суурьтай байсан.